일단 선수준호 되네. 선수준호. 자, баярлала. За, ерөнхийдөө бас асуултууд байсан бямцог төгшний төрөөс давхардаад асууж явах шиг байна. Гэхдээ бас нэмэлт тодруулгад авчи. Энэ Улаанбаатар хотод ирээд бас карантинд орсон байгаа хөдөөнийх хэрэгдэг 12 сарын 1-нд хэд үндсэндээ шинжилгээ юмд хамруулад боломжтой бол гаргана гэж явах шиг байна. Яагаад гэвэл яг энэ асуудлаар хандж байгаа орон нутгийн хэрэгд байгаа. А халдвар илрээгүй одоо аймагуудад байгаа хүмүүсийг жишээлбэл Говалтай, Ховдод байгаа оюутнуудыг одоо нэгэнт хичээл центр хичээлэхгүй байгаа юм чинь орон нутгаар нь халдваргүй хүсээс халдваргүй хүслөд амжуулах юм арга хэмжээнүүдийг авч болох уу гэж нэгдүгээр асуулт. А хөрөл дотор сайдаас нэг асуулт. Энэ ер нь бол хүнсний асуудал чухал гэдгийг энэ корона энэ карантин ер нь дэлхийд харуулж байгаа энэ ковид бол ойлгуулж ирсэн. Тийм учраас эрэх жилийнхэн бид нар бас асуудлыг бодох хэрэгтэй. Үүнтэй холбоотойгоор өврийн будааны асуудал, өврийн сонгон сарамсны асуудал гэдэг юм уу? Энэ интер тал дээр яг шууд яг одоо хөрөнгө мөнгөний тавьж өгсөн явдал байгаа юу? Хэрвээ байхгүй бол шууд ингэ тавиад өгчвөл яасан юм бэ? Ер нь хүнсний асуудал чухал гэдгийг одоо маш том сигнал өгөөд байна шүү дээ энэ коронавирус. Тийм учраас хурлаатар сайдаас энэ удаагийн одоо төсөв дээр 2021 оны хаврын тариалтын үрийн асуудлууд хөрөнгө мөнгө тусгдсан байгаа юу гэж нэгдүгээр асуулт. Тэгээд улсын онцгой комисс бол ажилла сайн яж байгаа. Өвчин гэдэг бол тоглоом биш. Хаа хаана бид нар ойлгох хэвээр дарга зэрэг нэр маач тэр иргэд маач тэр ойлгох хэвээр энийг нэг хий улс төржүүлээд нэг муу ер дайнд төрнөх чир тал талд бас нэг жижиг асуудлыг улс төржүүлээд байх шаардлагагүй байх. Өвчин гэдэг бол тоглоом биш. Ард иргэдийнхээ одоо эрүүл ахуй хамгаалаад ажиллаж байгаа энэ хууль хүчний байгууллагууд, эрүүл мэндийн байгууллагууд энэ төрхийн бас явуулж байгаа ажилд нь бид нар хаа хаана дарга зэрэггүй бас хүндэтгэлтэй хандах хэвээр хий улс төржүүлэх шаардлагагүй байх гэж бодож байна. А энэ Сайн миний асуусан асуултан дээр содотор сайд яг нь халдваргүй хүсээс халдваргүй хүслө шилжүүлэх хүмүүсийн асуудлуудыг нь хүндрэхээс өмнө юм шийдчихвэл яасан юм бэ? Жишээлбэл Говалтай аймагт байж байгаа оюутнууд байж гэн, Ховд аймагт байгаа оюутнууд байж гэн, тийм ээ. Абакир шүү 1 минут. Дуугаач. Цагийн дуусах дууны очлоо. За, Бакир шүү. Тэ за сонсож байна. Тэгэд энэ халдваргүй усээс халдваргүй ус руу шилжүүлэх асуудлуудаа бас хэдүүлээ цэцлээд явчих бололцоо би юу? Тэ мэ улсын онцгой комиссийн маань эндрээс хариулт өгөөч гэсэн ийм цөөх асуултууд байна. Баярлалаа. За садуудар садсуулан дөрөлөө. За энэ хөдөө орон нутгийн иргэдтэй холбоотой ялангуяа одоо өвчлөл халдвар одоогоор А ямар нэгэн шилжилтэй тохиолдол илрээгүй байгаа энэ бүс нутгуудад жоон зохицуулт хийя гэдэг аймгийн удирдлагууд ярьсан юм а. Бид нар аймгуудын бүх удирдлагуудад 21 аймгийнхаа удирдлагуудад онлайнаар одоо хуралдаад чиглэл өөрөг чиглэлд өгөөд аймгийн онцгой комиссд өөрөг чиглэл өгж байгаа. За бид нар бол яг энэ одоо шийдвэр гаргахад бол давхар судлаачид энд мэрэгжлийн хүмүүсийнхээ одоо зөвлөмжлөр үнэлж явж байгаа юм а. Тэд нар бол одоогор энэ ямар нэгэн одоо энэ зохион байгуулалтаа хүний хөдөлгөөн хийхийг бол хориглоо. Ажиглалт байх ёстой. Тэгээд тодорхой одоо тандан судалгаа хийж мөн одоо шинжилгээнүүдийг тодорхой хэмжээгээр тандан судалгааны шинжилгээнүүдийг авах хэрэгтэйгээд бид нар энэ одоо аймагуд руу төрөвжилсэн тестүүдийг одоо хөргүүлээд байгаа. Энний дагуу одоо тодорхой аймагуд руу авч а нөгөө талдаа энэ одоо үүссэн ялангуяа сэлэнг төмөр замаа дагсан энэ голомтын ойрын болон дам хавдлуудын хөдөлгөөнийг эцэлж ийж энэ хөдөлгөөнүүд хийгдэх шаардлага байгаа маа. Тийм учраас одоо манай ард иргэд энийг зөвөр ойлгож хүлээж авалсаа гэж хүсэж байгаа. Өчтөр ихэд баруун аймагт Говалтай аймгийн Ангаахын дээд дээр байж байгаа ойднууд аавна гэдээ босоод аймгаас нь маш ихсэн. Тэгэхээр Ангаахын дээдийнхнийг бол бүр хөдлөхгүй. Энэ бол одоо бид нарын эрүүл мэндийн салбарын бэлэн байдлын төлөв хариу төлөвөнд байдаг. Энэ бол одоо байдал хүндрэх юм бол ахлах хөрсөн ойднуудаас нэхлүүлээд бид татаа оролцуулна. Дайчлан ажиллана. Тийм учраас энэ одоо чиглэлээр өчтөр баруун аймгийн одоо засгийн дарга нар тодорхой үүрэг чиглэлүүд өгцөө. Тийм учраас аймгийн удирдлагууд, аймгийн онцгой комиссуудыг бол би нэг л зүйл хэлж байгаа. Энэ улсын онцгой комисстой энд байгаа энэ мэрэгжлийн одоо зөвлөлттэйгээ нэг мөр нэг одоо удирдлагаар хангаж ажиллахгүй бол би даасан одоо ийм янз бүрийн нэгэн шийдвэр гарах нь өөрөө эрсдлийг давхар дагуулж байгаа гэдгийг бас тэр аймгийн удирдлагуудаа сануулж чиглэл өөрөг чиглэл өгж ажиллаж байгаа. Тэгэхээр яг өнөө маргааштай одоо энэ асуудлуудыг бол хүндрэлтэй. Ягаад тэгэхээр энэ мэрэгжлийн хүмүүс хөдөлгөөн хий. За тэнд авж байгаа одоо бид нар тад иргэдийн дунд авж байгаа тандан судалгаа, иргэдийн дунд авж байгаа төрөвжилсэн тест. Судалтсад товч тодорхой хэлв ш. Хүрл отосад болго. Хүрл отос. За, үр хөдлөж авахд мөнгө ирнэ тавьж байгаа юу гэдгийн асуулт байна. 50 байгаа.
За урд нь бас тодорхой хэмжээний мөнгө санхүү шийдэгдээд явдаг. Явсан. Тэгээ тэр хайцсан бэ гэхээр алдцсан алдаа удаа гараад ийм болчлоо гэдэг ийм зүйл ярьж байгаа. Хэрвээ тийм юм бол хариуцлагаа тооцоо тэр юмс. Буруутай итгэ дээр нь төлөвлөх арга хэмжээнүүдийг авч эхлэх хэрэгтэй гэдгийг би хэлмээр байна. Алдаа гараад буруу зүйл хийгдээд дараа нь үр одоо бүрдүүлэх нөөцлөх юм боломжгүй болж байгаа нь бол тэр хариуцлагаа тооцоод тэр буруутай хүмүүсөөс мөнгө гарах энэ сан санаачлах хийхгүй байхад дээр нь мөнгө нэмж өгөх тухай асуудал бол байхгүй гэдгийг хэлээ. Тэгээ ер нь тэгэл өөрийнхөө хүнсгэд ажихын сайд бол багцсан дотроо зохицуулаа явах нь оновчтой гэж бодож байна. Энэ цагаан сайд тэр нь дүр. За гişний асуултанд оруулъя. Хүнсний ногооны өрөн дээр бол төсөл дээр хүнсний ногоо болон тэжлийн ургамлын өрөн дээр 3 тэрбум төгрөг суусан байгаа. За улаан модо өрөн дээр бол бид нар эхний ээлжинд дутагчаа улаан бод таварын улаан бодо импортыг 150 сая тонн гэж үзээд нэг засгийн газар бол хөгжлийн банкны их үсрээр санхүүжүүлэх энэ шийдвэрийг гаргасан байгаа. Ингээд гурил үйлдвэрлэгчтэй бид нар хүнсний аюулгүй нөхцөл үрдүүлэх үйлдвэрлэлийн үйл ажиллагаа тасралтгүй явуулах чиглэлээр бол шийдвэрээ гаргаад явж байгаа. Улаан модо үрийн асуудлаар бид нар өөрсдөө судалгаа хийж байна. А энэ дээр бол одоо хөдөө аж ахуй дэмжих сан дээр төвшглээд энэ үрийн бодоо нөөц бүрдүүлтийн асуудлыг шийдэж явах боломжтой гэж харж байгаа. Энэ дээр сангийн хамтгаас сан солилцоо явж байгаа. За одоо Бакир гүшүүн, Бакир гүшүүн нэг минут. За. Ер нь бол энэ ковид бол хаа өрөө зогсох нь бол тодорхойлдоо вакцины л асуудал байгаа. Энэ бол цаашдаа ингээд одоо яг вакциныхаа асуудлыг л яаралтай шийдэхгүй бол ганц өрөө цэгн зогсох цэг маань л одоо вакцин дээр л байгаа шүү дээ. Тийм учраас энэ вакциныхаа асуудлыг сая хөрлөлтөр сайдын бас нэг гишүүний асуулт нь хөрөлт нь сонслоо л доо бид бас нэг эргэлзээтэй байгаа учраас одоохондоо болохгүй байна гэж ашиг байна. Тэр нь бол вакциныхаа асуудлыг содоодор сайд манай улс орнцгой комсомол гэсэн ер нь болж игэл хурдан судлаад үнэхээр тэр вакцины үр дүнтэй байл шууд худалдаа авалт хийгээд эхлүүл яасан юм бэ? Тэгэхгүй бол энэ үнэхээр яха өрөө зогсон тодорхойгоо болчлаа шүү дөрөөс өдрөс нэмэгдэж байна тийм ээ. Энийгээ дагаад яг одоо энэ карантины эффект маань эргээд энэ нийгэмд яаж гарах вэ гэдэг асуултууд байгаа учраас вакцин руугаа бас нэг жоохон фокуслаад илүү яах нь зүг баха гэсэн юм санал байна. За баярлалаа. За үг хэллээ. За одоо ихэнх гүшин бат